За баярлалаа. Уул нь одоо яг энэ олон төрлийн баримтчгуудад зэгшлэгч байгаа бол мөнхд гişний сая тэр тавьсан нийслэлийн нүүлэх асуудлаа нэг мөр эцлээ цэглээ дуусгачмаар байгаа юм дөө. Тэр нийслэл нүүлэгдэх чинь бол хаан засагтай юм уу? Нэг хүн бүх юмыг шийдэж байгаа нөхцөлд бэлэн мөнгөний орлого ихтэй үед гарцаагүй геополитикийн шалт тулгалтанд ороод гарцаагүй байдлаар хүмүүс нийслэлээ нүүлгэж байгаа шүү дээ. Тэрнээс одоо юу гэдэг төгжрэл ихчлээ гэдээ нийслэлээ нүүлгэхгүй шүү дээ. Төгжрлийн асуудлаас шийдэн шүү дээ. Хүн ам ихчлээ гэдээ нийслэлээ нүүлгэхгүй шүү дээ. Тэр Казахстаныг Нямдарт сайд Мухад дарга хоёр яриад байгаа Казахстан мөнгө хөргөлгч шүү хилсэж байгаа асуудалтай холбоотой. Гишүүний асуултсан асуултанд та хариулахгүй шүү дээ. Ажлын хэсэг хариу. Би сая яг энэ наачаа хөгжил бодлогын төлөвлөлтөнд орсон байгаа байхгүй юу? Тэгэхээр би засгийн газарт хэлээд байгаа нь одоо нэг ус дуусчих ёо. Одоо ихэд нийслэлийн нүлэхгүй гэдгээ тэгэл шийдвэрээ гаргаад энэ асуудал мөнгө төгрөг зарах хэрэггүй шүү дээ. Тэрийг бол одоо нэг гишүүний саналаар шийдэхгүй ээ. Би саналаа хэлж байгаа маа дараа. Тэгэхгүй бол одоо ингээл нийслэлийн нүлэх юм байна гэл ингээл 10 20 жил баахан мөнгө зараад судалгаанд зараад нүхгүй шүү дээ. Назарбаев гарч ирэхгүй л бол нүхгүй. Одоо нэг мусаа ойлголтоо нэгтгэмээр байгаа хгүй. За баярлалаа.